Монгол Улсад банкны салбар үүсч хөгжсөний 95 жилийн төрийн банк үүсэн байгуулагдсны 10 жилийн өнгөрсөн. Төрийн банкны удирдах ажилтны зөвлөгөөний сургалтыг энэ сарын 13-наас 14-ний өдрүүдэд Ховд хотод зохион байгуулж байна. Сургалт зөвлөгөө нь төрийн банкны гүйцэтгэх захирал, төрийн банкны 21 аймгийн салбарын захирлууд, дүүргийн салбар тооцооны төвийн захирлууд болон удирдлагын багийн захирал менежерүүд оролцож байна. Төрийн банк одоо байгуулагдаад 10 жилийн дараа нүрийг үзсэн байна. Энэ 10 жилийн хугацаанд мэдээж хэрэг одоо өрсөлдөгч банкуудын хэмжээнд очиход их одоо хамт олны маань их хэчээл зүтгэл маш одоо хэчээнгүй нүр их хөдөлмөрөд орж үди зэрэгтэй бас ажиллаж амьдарч байгаагаараас бахарх хэрэгтэй. Тэгэд энэ 10 жил болох гэж байгаа энэ ан хүрээндээ бид нар энэ олон олон арга хэмжээнууд зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Мөн энэ жил одоо банк байгуулагдсны банкны салбар үүсч өгсөн 95 жилийн ая болж байгаа. Ийм түүх дойнуудыг ухтаж бид нар бас нэлээд одоо ийм бүтээлч ажлуудыг зохион байгуулж илүү их үр дүнтэй цаашдаа харилцагчтай олон нийттэй нийгмийн хариуцлага өндөржүүлсэн ийм одоо жил байлах одоо ийм зорилт тавин ажиллаж байгаа. Энэ хүрээндээ бид нар баруун бүстэй мэдээж хэрэг нэлээд алслагдмал аймаг. Тэгээд орон нутгийн маань бас энэ чигээрээ бүгдээрээ энд хурд цугулж одоо өнгөрсөн хугацааныхаа мэдээж хэрэг тулгамдж байгаа асуудлууд, алдаа онооноод илүү сайн үр дүнтэй хэрэгжүүлсэн ажлуудаа илүү боловсронгуй болгохоор одоо зөвлөлтөхөр хөрлцөн ирсэн байгаа. Төрийн банкны удирдах ажилтны баруун бүсийн улсын анх дахь зөвлөгөөний нээлтэнд аймгийн засаг дарга баруун бүсийн зөвлөлийн дарга Дүгүржов, Монгол банкны ховд салбарын захирал Бат Эрдэнэ нар оролцож, аймаг орон нутгийн цаг үе, нийгэм эдийн засгийн мэдээллийг хүргэж, зөвлөгөөнд оролцогчдод амжилт хүслээ. Мөн үеэр аймгийн засаг дарга хэлсэн үгэндээ 1-р жижиг дүнд үйлдвэрлэлийн зээл, бизнесийн зээлийг бага хүүтэйгээр иргэд аж ахуй нэгжүүдэд олгох, 2-р ипотекийн 8% хүүтэй зээлэнд орон нутгийн иргэд хамрагдах тоог нэмэгдүүлэх гэсэн саналуудыг төрийн банкны удирдлагуудад хилээд цаашдын хамтын ажиллагаагаа улам бүр сайжруулна гэсэн юм. Удирдах ажилтны баруун бүсийн улсын анх дахь зөвлөгөөний хүрээнд маргааш буюу 3-р сарын 14-ний өдөр баруун бүсийн төрийн банкны салбаруудын уралгийн наадам аймгийн хөгжим драмын театрт болох юм байна. Гэрийн гасуу нисэн үлгэрх газраас өнийг үү битний үүлийг нэ